Сайн байцгаана уу? Монгол Улсын Ерөнхий сайд Зандан Шатарн байна. Та бүхэндээ бид ээлжид зэгцэрх хөдөлгөөн подкастынхаа нэгэн чухал дугаараар уулзахад бэлэн болоод байна. Өнөөдөр дэлхийн анхаарлын төвд байгаа ойрхон дорнодод үүсээд байгаа нөхцөл байдлын талаар би бас эхлээд товч танилцуулъя гэж бодож байна. Энэ бол ойрхон дорнодын бүс нутагт үүсээд байгаа хурцтмал байдал. Том утгаараа бол соёл иргэншлийн мөргөлдөөн, зөрчилдөөн, зэвсэгт мөргөлдөөн юм шиг боловч дэлхийн дэглэм, дэлхийн нэг туйлт ертөнцөөс олон туйлт ертөнц рүү шилжиж мөргөлдөөн, зөрчилдөөн даймжрах одоо эрсдлийг агуулж ийнэ гэж олон улсын шинжээчид дүгнж байна. Энэ бүс нутагт гарсан геополитикийн өөрчлөлт дэлхийн эдийн засаг, эрчим хүч, худалдааны эргэлтэд хүчтэй нөлөөлж байна. Ийм ч учраас ойрхон дорнодын бүс нутагт эрсдэлтэй нөхцөлд нутаг руугаа тэмүүсэн иргэдээ авчрах ажлыг зохион байгууллаа. Одоо иргэдээ авчрахад бас Арабын нэгдсэн Эмират улсын агаарын цэргийн хүчин бол талдаас хамгаалж заман бод бас холбогдох дамжин өнгөрөх улсуудын засгийн газартай одоо тохиролцож дээгүүр нисэх зөвшөөрөл авч бүх талын бэлтгэлийг хангаж ажилласны үр дүнд бас 91 иргэнээ 9 дэх орондоо авчрах ажиллагааг зохион байгуулсан. Мэдээж одоо байнгын пуужин дроны халдлага болж байгаа бүс нутгаас аюулгүй нислэг хийх нь гэдэг бол бас өөрөө эрсдэлтэй. Энэ бол бас манай нисгчдийн нисэх экипажийн 70 жилийн тэмдэглэж байгаа МИАТ-ын бас анх удаа гүйцэтгэж байгаа тусгай аваргын нислэг бол амжилттай болсон бас онцлон тэмдэглэж байна. Би бол экипажийнханд баяр хүргэсэн. Гэхдээ энд бас нэг зүйлийг онцлон тэмдэглээ байгаа. Тэнд байгаа манай элчин сайдын яамны ажилтнууд тийм ээ. Тухайн бүс нутгаас иргэдээ одоо Бахрейн, тухайн бүс нутгийн бус улс орнуудаас газраар тээвэрлэж хүргэх нь ажлуудыг бол бас амжилттай зохион байгуулсан. Бас тэр элчин сайдын яамны ажилтнуудаа бас талархал илэрхийлэх нь зүйтэй. За тэгэхдээ энэ бүс нутагт одоо бол хамгийн гол дэлхийн эдийн засагт нөлөөлөд байгаа асуудлын нэг гол зангилаа нь Ормузын хоолой юм байна. Тэгэхээр Ормузын хоолой гэж яагаад одоо дэлхий дээр яриад байна гэхээр энэ дэлхийн газрын тосны 20% нь энэ хоолоогоор дамжин өнгөрдөг, тээвэрлэгддэг. Энэ хоолой хаагдсан. Энэ хоолоогоор газрын тос тээвэрлэхгүй байх бүх арга хэмжээг авч хааж байгаа гэдгийг бол Ираны тал мэдгдсэн. Энэ хоолоогоор өдөр бүр 20.9 сая баррел газрын тос нефтийн бүтээгдэхүүн дамжин өнгөрдөг. За ийм учраас Ормузын хоолой бол дэлхийн эрчим хүчний системийн хамгийн эмзэг стратегийн зангилаануудын нэг. А тэр дотроо Азийн эдийн засаг эрчим хүчний хангамжийн хамгийн эмзэг зангилаануудын нэг байх нэ. За тэгэхээр энэ бол энэ хоолоогоор Сауди Арабын нефть 37% нь, Ирак 23% нь, Арабын нэгдсэн Эмират улс 13%, Иран 10%, Кувейт 10%. Одоо энэ хоолоогоор нефть бүтээгдэхүүнээ зардаг байна. Харин хэн хэрэглэдэг вэ гэвэл ихэнх нь Аз, одоо 84% нь Азийн эдийн засаг хэрэглэдэг. Тухайлбал Хятад ойролцоогоор 38%, Энэтхэг 15%, за Япон 11%, бүгд 8 дахь Солонгос улс 10% хэрэглэдэг. За энэ бол Монгол улсын эдийн засагт шууд нөлөөлөхгүй боловч манай худалдааны гол түншч орнуудад эдийн засагт үнийн өсөлт бий болох, нефть бүтээгдэхүүний үн өсөх бодит эрсдлүүдийг бий болгож байгаа. Тиймээс дэлхийн эрчим хүчний үн, Азийн эдийн засгийн өсөлт, Азийн эдийн засаг хоёр бол Монгол улсын эдийн засагтай шууд холбоотой. Өнөөдөр одоо өнөөдрийн дэлхийн ертөнц бол харилцан хамааралтай, харилцан шүтэн барилгатай дэлхий. Тийм учраас Монгол улсын дэлхийн өөрчлөлтөөс хол ангид байх ямар ч боломжгүй. Тийм учраас энэ бол болзошгүй эдийн засгийн сөрөг эерэг боч гэсэн бас үр дагаврууд гарахад Монгол улс бэлэн байх хэрэгтэй. Тийм учраас бид одоо онцгой үе, онц байдлын эдийн засгийн одоо төлөвлөлтийг сценаруудаар worst case scenario гэдэг одоо муу гар ирсэн тохиолдолд, за сайнаар одоо ингээд амжсан тохиолдолд бид бэлэн байх учиртай. Тийм учраас шатхууны нөөц, шатхууны хангамжийг доктортой ойлгохоос гадна болзошгүй үнийн өсөлтөд бид бас хариу арга хэмжээ авах ийм төлөвөө босгож ажиллаж байна. Манай улсын хувьд бол нефть бүтээгдэхүүний хангамжийг Оросын холбооны улсаас бүрэн хангадаг. Оросын холбооны улсын засгийн газартай ярилцахад биднийг бас доктортой ханган нийлүүлж одоо үнийн өсөлтийг бас доктортой байхаар шийдэлд хүрсэн. За үүний үр дүнд бол ямар ч байсан бидэнд дэлхийд даяар үүсээд байгаа энэ Азийн бүс нутагт нээл онгой үүсээд байгаа шатхууны хомсдол бол нүүрлэхгүй баталгаатай доктортой нийлүүлэгдэнэ. За энэ хямрал болон боломжийн эрсдлийг зөв тооцоолж засгийн газраас онцгой нөхцөлийн журмаар ажиллах стратегийн шийдлүүдэд томьёоллоо. Үүнд нэгдүгээрт макро эдийн засгийн доктортой байдлыг хангах, Микро түвшинд иргэдийнхээ орлогыг хамгаалах, хүнсний болон одоо бүтээгдэхүүний нийлүүлэлтийг нэмэгдүүлэх. Тэр дотор уул уурхай экспортоос гадна уул уурхай бус экспорт, аялал жуулчлал, ноолуур, мах хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний экспортыг дэмжих юм зохис бодлогод хэрэгжүүлэх. 3 дугаар эрчим хүчний аюулгүй байдлыг хангах, эрчим хүчний төслүүдийг эрчимжүүлэх. За экспортын зах зээлээ тэлэх зорилгоор одоо Евразийн чиглэлд худалдааны хэлцээр болон ноос ноолуур мах хар ширний экспортын бодлогод хэлэх гэсэн ийм зохис бодлогоодыг тууштай хэрэгжүүлэх төлөвлөгөө гаргаж хэрэгжүүлж байна. За эндээс дараагийн асуудал руу орно. Үүнтэй холбоотойгоор засгийн газраас ноос ноолуурын үйлдвэрлэлийг дэмжих зарим арга хэмжээний тухай засгийн газрын тогтоолыг баталлаа. За ноос ноолуур бол ноолуурын бизнес маань өнгөрсөн жил зэгцтэй бодлогын үр дүнд одоо үйлдвэрлэл 5 дахин нэмэгдэж, экспортын орлого нь 4 дахин нэмэгдсэн. Дэлхийд дээр нэг 18-аас 20 орчим мянган тонн ноолуур үйлдвэрлэдгийн бараг тал хувийг Монгол улс үйлдвэрлэдэг. Дэлхийд 60 тэрбум долларын тансаг эдлэлийн хэрэглээний хувцас хэрэглэгдэхүүн хэрэглэдэг гэж үздэг зах зээл байдгаас энэ 7% нь буюу 4 гаруй тэрбум доллар нь бол ноолуурын бүтээгдэхүүн байдаг. Ноолуурын бүтээгдэхүүн бол одоо тансаг хэрэглээний зах зээл тооцогддог. За энийг бол Монгол улс үйлдвэрлэдэг гол тоглогчдын нэг. Дэлхий дээр ноолуурын үн цаашдаа бол тогтмол өсгөр байх болно. Монголын ноолуур үнд орох ёстой. Гагцхүү сүүлийн жилүүдэд Монгол улс Монголын Ямааны тоо бол 23 саяас 44 сая хүртэл тоо их өссөн боловч чанарын асуудалтай бас бага анхаарч байгаа тал байна. За үүнээс шалтгаалаад Монгол ноолуурын үн цэн бас буурч болохгүй. Ийм учраас дэлхийн зах зээлд ноолуурынхаа Монгол ноолуурын бүтээгдэхүүнийг үн цэнийг өргөх ажлыг системтэй зохион байгуулж эхэлсэн. Энэ бол бас Монголын сурчлагын нэг аялал жуулчлалын ч гэсэн нэг салшгүй бүтээгдэхүүн болох ёстой. За ингээ энэ зорилгоор одоо бид 29-нд 3 дугаар сарын 29-нд ноолуурын дуудлага худалдааг Сүхбаатар аймагт зохион байгуулахаар шийдвэрлэлээ. За ингээд ноолуурын бүтээгдэхүүн, ноос ноолуур, арь ширэн бүтээгдэхүүн, мах махан бүтээгдэхүүнээ Евразийн одоо 367 нэр төрлийн бүтээгдэхүүнээ Евразийн зах зээлд нэвтрэх маркетингийн нэвтрэлтийн бодлого, үнийн бодлого, худалдааны бодлогыг үр дүнтэй хэрэгжүүлэх бүтэц зохион байгуулалтыг бий болгохоор засгийн газрын тогтоол батлагдлаа. За ингээд бид эдийн засгтаа бол шинэ эрч давлгааг үүсгэхийг зорж ноос ноолуур арч хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнээ экспортыг нэмэгдүүлэхийн зэрэгцээ аялал жуулчлалыг хөгжүүлэх стратеги шинжилгээ хөгжүүлж байна. За аялал жуулчлалыг өндөр үнэтэй одоо сурчлагаас илүү бид илүү хямд үнэтэйгээр Netflix Asia, Welcome to Mongolia зэрэг одоо олон энэ хувийн хэвшилтэйгээ залуучуудтай хамтарсан ажиллагааны үр дүнд манай аялал жуулчлал өнгөрсөн 2 сарын байдлаар 33% өслөө. Хэдийгээр Go Mongolia гэдэг үнэтэй зарлал сурчлагаа асар их мөнгө зарж идэг сурчлагаануудыг багасгаад илүү үр дүнтэй оновчтой хямд сурчлагын тактикуудыг барьж хэрэгжүүлснээр аялал жуулчлал бол өсөж байна. 1-р сард 44.8%-аар илүү жуулч ирсэн. Өнгөрсөн оны 25 оны 1 сарынхаас 25 оны 2 сарынхаас 2 дугаар сард 33%-аар их жуулч ирлээ. Энэ бол өвлийн аялал жуулчлалаа бид хөгжүүлж байгаа бодлогын үр дүн. За ингээд цаашдаа аялал жуулчлалын бодлогыг төрөлжүүлж, өргөжүүлж жуулчдын тоог нэмэгдүүлэх шаардлагатай. Энэ бол нүдэнд үл үзэгдэх экспорт гэдэг иргэдийн амжилгаанд шууд эерэг нөлөө үзүүлдэг ийм эдийн засгийн салбар. Энэ жил 1 сая жуулч авах зорилтыг дэвшүүлж ажиллаж байна. Бид Мятач сайжруулах гэж ярьж байна. За энэ хүрээнд бид энэ жил төв дэлхийн олон улсын шинж чанартай 8 том арга хэмжээг Монгол улсад спорт соёлын уралдаан тэмцээнийг Монгол улсад зохион байгуулахар шийдвэрлээ засгийн газрын уралдаанаар. Энэ жил бол бас бид олон зочин гаднаас авах зорилттой ажиллаж байна. За энэ хүрээнд бид бас энэ олон шоу манай залуучуудын идэвхтэй оролцооны үр дүнд Монгол улс дэлхийд амар амгалан их тайван байдлын индексээрээ эхний 5-д ордог улс болсон. Тийм учраас өнөөдрийн дайн байлдаантай зөрчилдөөнтэй үед Монгол улсыг амар амгалан хүмүүс нь зочлонтой найрсаг энэ улсад бол одоо эрх зуулчдын тоо нэмэгдэнэ гэж тооцож байгаа. Тэгэхээр бид илүү найрсаг байж, илүү зочлонтой байж аж гадныхаа зочдыг хүлээж авдаг. Энэ хэмжээгээр манай борлуулалт, ажлын байр нэмэгддэг. Аялал жуулчлалын салбараа нийтээрээ дэмжиж ажиллахыг уриалж байна. Энэ бол манай эдийн засгийн бас нэг чухал салбар болж хөгжинэ. Энэ хэмжээгээр дэлхийн зочид Монголын талаар, Монголын өв соёл, агуу их түүхийн талаар илүү мэдлэгтэй болно. Тийм учраас аялал жуулчлал гэдэг бол зөвхөн нэг салбарын асуудал биш. Хөдөө аж ахуй, эдийн засаг, худалдаа, соёл, боловсрол олон чиглэлд эерэг сайн нөлөө авчирдаг эдийн засгийн, бодит эдийн засгийн салбар юм. Тийм учраас бид одоо найрцаг зочлонтойгоо уламжлалт зангаа харуулж, үйлчлэх үйлчлэгээний чанараа сайжруулж дэд бүтцээ хөгжүүлэх шаардлагатай. Юм учраас аялал жуулчлалын бодлого семинар хөтөлбөрөө сая мастер төлөвөө баталж аялал жуулчлалын 7 хоногоор хэмжээ зохион байгуулагцсан. За 3 дугаарт нь засгийн газрын хуралдаанаар хэлсэн бас нэг чухал асуудал бол Рио Тинто компанитай их яриа хэлцээний стратеги бодлого чиглэлээ шинжлэн томьёолж ажлын хэсгүүдээ шинжлэн байгуулж өргөтгөлөө. Бид нэгдүгээрт оюутлогын өгөөжийг Монголын ард түмэнд илүү ашигтай байх 60% хүрэх зорилтыг тавьж ажиллаж байна. Энэ тооцоо судалгааны ажлын хэсгүүд ажиллаж байна. Зээлийн хүүг бууруулах ажлын хэсгийг сангийн яам халж хэрэгжүүлж байна. За менежментийн төлбөрийг бууруулах, эрс бууруулах. За зээлийн хүүг бол тодорхой хувиар бууруулах зорилтод хүрсэн. За мөн ногдол ашгийг урчилж авдаг шаардлага тавиад хэрэгжүүлж байна. За үндсэндээ бараг 1.6 их нийт нэг их 580 орчим тэрбум төгрөгийн татврын акт тавилаа. Татврын акт тавиад орлогын төр одоо аваад байна. Энэ бол бас гарч байгаа бодит үр дүнгууд. За энэ чиглэл стратеги бид болов боловсрон болгож бас хөрөнгө оруулагчдаа үргээчихгүй. А гэхдээ бас хамгийн гол нь Монгол улсад үр ашигтай байх, өгөөжтэй байх ийм зарчмын шаардлага тавин одоо яриа хэлцээ болж байна. За ингээд өнгөрсөн засгийн газрын хуралдааныг бүхэлд нь тоомлож давчилж хэлбэл гадаад орчны хүндрэлтэй байдал одоо гаднаа хүйтэн байхад бид дотроо дулаахан байх ёстой. Гадаадад одоо даймтай, байлдаантай, зөрчилдөөнтэй эрчим хүчний эрсдэл бодиттой нүүрлж байгаа энэ цаг үед дор бид эдийн засгаа илүү эрчимжүүлэх, докторжуулах, за уламжлалт уул уурхайн салбарын экспортоо хариуцлагажуулж хөгжүүлж, хариуцлагатай уул уурхайг хөгжүүлэхийн зэрэгцээ аялал жуулчлал, хөдөө аж ахуй ноос ноолуурын экспортоо дэмжих ийм зохиц бодлогыг одоо хийжүүлж эхэлж байна гэж дүгнж болно. Нэг эрчимжүүлж байна гэж хэлж болно. За ингээд үндсэндээ бид бол ойрын хугацаанд хариуцлагатай уул уурхай нүүрсний одоо шударга эсийг тогтоосны үр дүнд зам алт хөтөлбөрийг хэрэгжүүлж зам Рио Тинтотой шударга ажил хийсний үр дүнд 1 тэрбум долларын экспортын орлогоо нэмэгдүүлэх дор хаяж минимумаар бодоход 1 тэрбум доллараар эхний хагас жилдээ экспортын орлогоо нэмэгдүүлнэ. За энэ хөрөнгө оруулалтаар бид эрчим хүчээ зэгцэлнэ. Эрчим хүчний хангамж аюулгүй байдлаа сайжруулна. За мөн иргэдийнхээ орлогыг хамгаална. Ийм зохицоор хэмжээ хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. За анхаарал тавьсанд баярлалаа.